За их Монгол улс байгуулагдсны 806 ардын улс уулын 91 жилийн ойн баярын мэндийг хүргэж үзэгч та бүхэндээ эрүүл мэндийн цагаараа уулзч байгаадаа баяртай байна. За ингээд манай өнөөдрийн эмч зочноор Улаанбаатар төмөр замын төв эмнэлгийн зүрх судасны тэргүүлэх зэргийн эмч клиникийн профессор Ламагийн Инх Туя агч маань оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өнөөдрийн хамт олон толон үзэгч нийт өдөө телевиз үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ бидний өнөөдрийн ярих сэдв бол цусны даралт ихсэх хөвчний тухай ярина. Тэгээд энэ сэдв маань бол та бүхэн маш хэрэгтэй сэдв байгаа халуун уйлдралт тий. Тэгэлгүй яах вэ? Үнэхээр одоо энэ сэдвийг хөндөж бас ярилцж байгаад бол бас би зөв зөвтэй гэж үзэж байна. Аа ингээд ер нь бол цусны даралт ихтэх хөвчин маань зүрх цусны өвчин тэр дундаа одоо цусны даралт ихтэх хөвчин болвол дэлхийн одоо нийт дэлхийн одоо улс орнууд болон Монгол улсад л одоо өвчлөл эндэгдлэрээ бол тэргүүлэх одоо зэрэгт орж байгаа юм одоо аюултай өвчин болоод байгаа маа. За цусны даралт гэдэг одоо ойлголтыг бид цус одоо хүний биеэр урс жиргэлдэж байх үедээ цусны хаанд үзүүлж байгаа тэр даралтын хүчийг бол цусны даралт гэдэг. Цусны даралтыг бол дээд даралт гэж байна. За энэ нь бол дээд даралт гэхээр зэрэг бол цусны хаанда үзүүлж байгаа зүрхний агшилтын одоо даралтыг бол дээд даралт гэж байгаа. Сулралтын буюу даралтыг бол доод даралт гэж нэрлэдэг. За энэ нь бол одоо мөнгө усны багнаар хэмжигддэг. Тусгай одоо зориултын багж сфигмо манометрийн тусламжтайгаар хэмждэг байгаа. За цусны даралтыг бол бас одоо сүүлийн үеийн тодорхойлолтоор энэлжэн юм тодорхойлолт одоо байгаа. Шинээр зэрэг тодорхойлолт бол гарсан байгаа. За энд бол хит хитэн удаагийн одоо эрэлтээр тий өвчтөн одоо эмчтэй хандж байгаа шүү дээ. Эрэлтээр өөрөөр хэлэх юм бол бүр 4-6 удаагийн хэмжилтээр цусны даралтыг одоо хэмжиж тогтоогоод тэр даралт нь бол систем даралт гэд байгаа. Дээд даралт нь 140. Боёо түүнээс дээш мөнгө усны багнаар хэмжигдэг даралт. Сулралтын даралт буюу доод даралт гэж байгаа энэ даралт нь бол 90 мм мөнгө усны багантай тэнцэв буюу түнэс дэж байхыг л цусны даралт одоо эхлэе гэж үздэг байгаа. За тэгээд бид нартай өнөөдөр шууд холбогдсон тий өөртөө тохиолдсон асуудал байх юм бол асуух боломжтой шүү үзэгчтэй. 77-11-91-11 гэсэн утсаар шууд холбогдсон өөрийн дуу хоолойгоор бас эмч эхтвэгчтэй холбогдсон асуух асуултай байл асуугаарай. Мөн 15-25-15 гэсэн дугаарлуу мессежээр асуултаа явуулаарай, би таны асуултанд хариулах болно. За тэгээд цусны даралтын халуун цагийн үед хордлоготой мэдээж холбоотой баг тий одоо наадам болж байна, баяр болж байна, хүмүүс маш их хордлогод орж байна. Тэгээд даралт ихсэхээсээ бас холбоотой байдаг гэдэг хэлсэн. За шууд одоо холбоо шууд одоо холбооны талаар бол нэг тодорхой юм гайгүй л дээ. Гэхдээ бол бас ямар нэгэн одоо зүйлд тий юм бодсоч байдгиймүү, холны хордлогч байдгиймүү, янз бүрийн гаралтай хордлогуудын улмаас бас цусны даралт ихсэх тал бий. Үүнээсээ болж одоо цусны даралтын гол хүндрэл маань одоо зархин цус сарвах, зүрхэнд шигдээс өгөх, бүрний түтгэлд орох, зүрхний түтгэлд орох юм үндсэн одоо шалтгаануудыг одоо үүсгэдэг байгаа. За манай хүмүүс бол цусны даралт маань ер нь одоо манай Монгол оронд бол тархалт нь л нэлээд одоо ихсэн өвчний нэг гэж хэлсэн. Гэхдээ энэ тархалт бол бас насны хувьд бол ер нь хүний даралт нас аях тусмаа бас даралтын өвчтэй болох нь бол нэмэгддэг. Эрсдэл нь бол улам нэмэгддэг. Сүүлийн үед бол бас залуучуудын артерийн даралт энэ одоо цусны даралт ихтэх өвчин бол бас илүүтэй ажиллах болоод байгаа. За цусны даралтын их төвчин маань ерөнхийдөө бол шалтгаан бас тодорхойгүй гэж үздэг. Шалтгаанаас болоод байгаа. Тий, шалтгаан тодорхой гэхээрээ бол баг энэ өвчний маань 90% шалтгаан тодорхойгүй байдаг. 10% нь бол үлдсэн 10% нь болохоор зэрэг одоо янз бүрийн өвчний улмаас ч юм уу, бусад байдлын улмаас сая бас хэллээ шүү дээ, хордлогоос ч байдаг юм уу тий. Бөөрний гаралтай өвчнүүдийн ялангуяа бөөрний сүтсний гаралтай өвчин байна. Мэдрэл шингэний тогтолцоо өөрчлөгдөх байна. За доктор шүрлийн одоо өвчнүүдийн улмаас хоёрдогчор даралт ихсгийг бол голдуу одоо бас залуу хүмүүст бол илүүтэй одоо ажиглагдж байгаа. За энэ тал дээр бол манай одоо эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүд, судлаачд бол бас 2009 онд тийм стерс судалгаа гэж бас манай хүн нийт хүн амын дунд явагдсан байгаа. За даралтынхаа төвшин тогтоосон. За цаашлах юм бол бас хүн амд байгаа эрсдэл төвчин зөвлөдийн төвшинг бол тогтоож одоо ажилласан байгаа. За тэгээ цусны даралт өвчнийг хэдийн юмд нь байвал одоо хэвэн бэ гэж үздэг юм байна даралт. За хүн болгоны одоо цусны даралт
бол бас харилцан адилгүй байдаг. Өөрийн одоо амьдралын хэв маяг, өөрийн хувь хүний одоо онцлог байдлаас болоод тэгээд цусны даралт одоо 140 боёо түүнээс одоо дээш ихсэн тохиолдолд одоо бид нар цусны даралт их төвчтэй болж гэж авч үздэг. Гэхдээ бол одоо гэрийн нөхцөлд бас нэг өөр байна. За амбулаторийн нөхцөлд эмчийн дэргэд ирээд үзүүлэхэд бас нэг өөр байна. Тийм учраас энэ цусны даралтын төвшнгөл одоо хамгийн түрүүнд тогтоож авах нь бол чухал байгаа. Аа тэгээд цаашлах юм бол тухайн хүнд байгаа амьдралын одоо буруу хэв маягийг амьдралын одоо зан үйлийн буруу одоо хэв маягийг л өөрчлөх асуудал чухал болоод байгаа. За үзүүч холбогдсон байна байна уу? Сайн байна. Таа баярлалаа танд ч гэсэн баяр минь төргий. Залгдчихсан зовлоо шүү. За. Тондор ороод ирлээ те. Сайн байна. Тэгээд бүсээ дангадчихсан. Тэгээд асуух. Нэг юм асуух гэдэг юм л та. Юу нэг юм аа баруун уудгүй шинж сайн нэг зөвхөн өсөлтэй ирсэн баггүй. Зөвхөн өнгөтэйхэд таарсан. Энэ нөгөө энэ ч ах маань та ямар нэгэн туугаас асуугаад тиймээ салих шаардлагатай. Одоо дадалтаа гэдэг юм уу шил та. За таны цусны даралт хамгийн дээдл нь хэд хүрдэг вэ? 200. За имээ тогтмол ууж чадчихэв нү? Ууд нь тогтмол уудаг. Ааха. Тэгээд нэг яхаа гайхуухаа ерөөс нь нэг тэрхээ 200 өрх нь бол ховор им уухгүй юм уу ядарсан энэ зүйл гэхдээ. Ааха. Таны даралт ихсэд нөлөөлдөг одоо зүйлүүдээ та мэдж байгаа юу? Тогтоолго чадсан уу? Оо яг нь сурхээс даралтаа авахад та аль хэвчээр хийдэх юм уу? Ааха. Багшралтай. Ааха. Ээ тэр мэдээс олон тэгээд нафтас нэгэн өндөр хэмжээтэй болохоор тэрдээ хамаагүй байх л та. Аха. За. Тэгээд дадалтаа нэг гол нафтах гэдэг нь яг энэ зүрхэс галтаа та уух нь одоо яаж уух надад бол 24 цаг байсан бүтэн уух гэсэн. Аха. За. Тэгээд дадрыг олон янзаах юм. За тийм байгаа тий. Тэгээд дадалтаа 50 гэдэг нь ямар утгатай юм бэ? За 50 нь болохоор үндсэн дооцон л байгаа да. 50 гэж байгаа 100 гэж байгаа тийм ээ. За тэгвэл би тань уухын сууны мөчлөс гар даасар гэж байна уу? За би танд нэг тайлбар хийж өгье. Ахаа. Их хэлтэ. За та сонсож байгаа хэрэг гэж бодож जैन тий. Ер нь бол энэ нэг чинь асууж байгаа асуулт маш зөв зөвтэй асуулт байна л да. Тий одоо үргэлжийн одоо тогтмол өндөр хоцрой 200 байна гэдэг бол мэдээж бас эрсдэлтэй өндөр эрсдэлтэй тий. За тэгэхээр зэрэг энэ нэгч маань бол мэдээж одоо өрхөх эмчийн хяналтанд байдаг байх гэж бодож जैन тий. А хэрвээ ингээд даралт одоо тогтмол өндөр байдаг бол өрхөх эмчтэй одоо нөгөө үзүүлэх эрэлтэнд тий өрхөх эмчтэй хандах үзлэг тий шинжилгээ нь бол их ойрхон байх хэвээр. Тий 7 хоног болгооч үзүүлэх хэвээр. А гэртээ бас даралтаа бол өдрийн туршид бол хэмжиж болно. Өглөө одоо өмдөж басны дараа цай хоолноос өмнө байдг юм уу? Оройд ер нь хэд л бол хэд хэмжиж болно. Эн дээр бол байнгын хяналттай байна. Байнгын хяналттай байх хэрэгтэй. А гэрээр ингээд даралтаа хэмжиж байна гэдэг маань бас нөгөө эмийг ямар эмээ одоо уувал илүү одоо сайн үйлчлж जैन те. Ямар одоо хэдийн хугацаагаар уух юм, ямар дозоор уух юм гэдэгт нь бас дараа нь нэмчтэй очиод хэлэхэд бол өөрөө даралтаа хэмжээд бас ийм өгснөгт байдаг л да. Даралтаа хэмжээд тэмдэглээд байдаг. Цагаа тавьцсан одоо ингээд уух юм ээ бичээд ийм өгснөгтийг бас хөтлөө зарим байдаг ахна шүү. Тийм манай зарим иргэд бол бас их юутай. Эрүүл мэндийн боловсрол бас их дэжгүй сайн болсон. Тийм сайн нэгч ярьла. А тэгэхээр зэрэг эмний хувьд бол бас 24 цагаар одоо үйлчлдэг зөвхөн өдөр тоногт нэг удаа уучдаг юм нь бол бас их хамгийн тохиромжтой ийм сайн тал бол байгаа. Аа тэгэхээр зэрэг бас хамгийн гол нь одоо даралт ихтэй хүмүүс бол имэйл одоо мартахгүй тогтмол уух нь л одоо илүү үр дүнтэй. Тэгтээ эмчийнхээ зөвлөмжийг харна. За бас энэ ихч сайн хэллээ шүү дээ. Зүрхний бичлэг зүрхнээс л болсон байхаа гэж тийм ээ. Тэгэхээр зэрэг нөгөө олон жил даралтаа явсан хүмүүс маань зүрхний бас өөрчлөлт дөрж зүрхний одоо ишемий гэж ярьдаг шүү дээ. Зүрхний булчин цус татгадах шинж ийм одоо шинжүүд бас зүрхний бичлэгээр илэрч болох юм. Аа тэгээ олон жил даралтаа байсаар байгаад нөгөө зүрхний зүүн ховдол маань цусыг ганц одоо гол шахаж байгаа зүйл шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр зүүн ховдол нь одоо энэ зүрхэн дээр харагдчихээн. За. Тийм зүүн ховдол нь одоо ингээд томорч одоо зузаарсан байх жишээний. Олон жил одоо цусаас шахах гэж ядарсан тэр одоо зүрх маань тийм зүрх маань одоо ажиллаад ингээд зүрх нь бол одоо сунаж тийм томорсон зузаарсныг бол хэлж байна. За. За тэгээ манай эфирийн шууд утасруу 77.1.18.11 гэсэн утасруу шууд холбогдсон. Асуух зүйл бол инхтэй эмчээсээ асуугаараа үзэх штеп. Мөн 15 25 15 гэсэн
дугаарлуу мессежээр та асуултаа яваалаарай, би таны асуултанд хариулах болно. За тэгээд даралтын түвшинд ер нь манай улсад ер нь хэр байд юм бол даралт ихсэх өвчнээ. Манай улсад бол даралт ихсэх өвчнээ түвшин бол бас нэлээдгүй байгаа. Ер нь бол одоо зүрх сүсний өвчин, өвчлөл өөрөө эндэгдэл, нас оролт эндэгдлэрээ одоо ерөөсө тэргүүлэх зэрэгт бол бас орж байгаа. Нийт насан турш хүмүүсийн дунд судалгаа явуулахад бол 38-40% нь бол артерийн даралт ихтэх өвчтэй. За бас насны ангилаар аваад үзэх юм бол 45-54 насныхан бол бас их өвчин байдаг. За ер нь бол 65 насндаа бол дээцэгтэй хүрээд. Тэгэхээр зэрэг эндээс харах юм бол нас ахих тусмаа даралт ихтэх өвчний эрсдэл өндөр байна гэдгийг л харуулж байгаа. Тий. За үзэгч холбогдсон байна байна уу? Байна. Тэгээ би юм асуух. За. Энэ жирэмсэн болохгүй юм одоо 2 жил гарсан болж байна. Тэгээд Зя. За. За, ярилла. Тэг яг энэ жирэмсэнтэй холбоотой асуудал байна л да, тий. Энэ манай өнөөдрийн сэдв маань болохоор цусны даралт ихсэх хүчний талаар ярьж байгаа, тий. Тэг жирэмсэн болохгүй байна гэхээр бас эмэгтэйчүүдийнхээ эмчтэй бас. Тий, бид нар бах. Тэгээ та эмч хүний хувьд бас зөвлөгөө өгч, тий. Бид нар бол одоо жирэмсэн хүмүүсийг бас бүр номер 1, тий. Илүүтэй одоо бас их харж ойшлох ёстой. За энэ дээр бол бас энэ хүмүүний энэ хүн чи бас өөрөө тодорхой хэмжээний боловсралтай байна шүү дээ. Тэгэ жирэмсэн хүн бас даралт ихсдэг байх вэ гэсэн бас үүднээс бас ойлгож иж болох юм. Тэгэхээр зэрэг жирэмсний даралт гэж байна. Тэгэ жирэмсэн үедээ бас даралт ихсэх вэ, олон төрсөн, тийм үү? Суур өвчтэй, бөөрн өвддөг. За ийм хүмүүс бол бас жирэмсэн одоо үедээ даралт ихсэх байдлаас бол одоо хамгийн түрүүнд Доктрын эмчтэй сайн хандаад, өрхийн эмчтэй сайн хандаад, хяналтандаа аль болох одоо эртэлд орох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг одоо жирэмсэнч бай, энгийнч бай хүмүүс одоо даралт ихтэлтийнхээ энэ төвшинг бол эртэлд илрүүлэх, тогтоох ёстой эмчээр. Яагаад тэгэхээр зэрэг энэ даралт ихтэх өвчин маань бол ерөөсөө эхний жилүүдэд ямар ч шинж тэмдэггүй, өөрт мэддэхгүйгээр явчихсан байж идэг. А нэлээд хэдэн жил өнгөрсний дараагаар гівгэнт одоо тархин цус арах ч юм уу, тэг зүрхэн шигдээс өгч юм уу, ийм зүйлэр бол хүндэрдэг. Тэгэхээр зэрэг одоо өвчтэй хүмүүсийн маань эрүүл гэж тооцож байгаа хүмүүсийн маань ер нь бол 50% нь бол баг шинж тэмдэг нь өөрт нь бидэгдэхгүй яваад идэг. Тийм учраас одоо бас энэ одоо саний энэ эмэгтэй бол өрхийнхөө эмч тандаад үзүүлээд цаашлах юм бол одоо эмэгтэйчүүдийн бас эндокринолог гэж байдаг шүү дээ. Дотоо шүрлийн булчирхай хариуцсан. За ямар нэгэн дотоо шүрлийн одоо эмгэн улмаас бас жирэмслэхгүй байхайг бас өгөөсөхгүй. Тийм учраас одоо нарийн мэрэгчлийн эмч их нэлхсэн төвийн одоо 3 дугаар шатлал да тийм ээ. Эмэгтэйчүүдийн эндокринологийн эмчд одоо хандхан зүйтэй гэж одоо үзэж байна. За үзэгч холбогдсон байна уу? За тасарчлаа энэ үзэгч мэн. Сая та бүхэнийг ярьж авах залгаад ирсэн тий. Дахиад та залгаарай, асуух асуулт байвал асуугаарай тий. За үзэгч холбогдсон байна уу? Аа, за сайн байна уу? Сайхан надсан уу? Сайхан надсан, сайхан надсан. За зургийнхаа дууг багсгаарай. За. Би нэг юм тодорхойлох юм аа. За. За та янз бүрийн эмчилгээ хийх гэсэн болов? За цусалттай хувьд гэх юм бол бас л энэ зүйтэй сонирхож байгаа хүмүүс зүтгэл асуултын нэг л дээ. Тэгэхээр зэр янз бүрийн цусалт бол янз бүр л дээ. Хэмжээ нь янз бүр байна. Хаанаас алдсан бас юутай те. Эмэгтэйчүүдийн цусалт л тийм үү? Эсвэл зөв гэмтлийн улмаас юм уу? Гэмтлийн улмаас цусалаа шокд орсон байдал ч юм уу те. Энэ бас л даралттай бас холбоотой. Цусалттай гэсэн тохиолдолд бас хүний даралт яг уу тодорхой хэмжээгээр боонд өөрчлөгдөн толгой эргэн, дотор мохоо өргөн, чих шуугн гэдэг энэ үндсэн бас гарч байгаа шинж тэмдгүүд нь бол бас арай нэг ганц нэг төстэй шинж тэмдгүүд бол бас биелдэв. Тийм учраас цус тогтолтойг бол хамгийн түрүүнд бас л мөн яаралтай эмчийн тусламж бол анхны тусламжийг авах ёстой. Тэ. Эм тэр хэлэх ёстой. Одоо бас хамгийн түрүүнд эмчтэй л ханд. Яаралтай эмч танд гэдгийг л одоо хэлмээр байгаа. Зя. Зя үзэгч холбогдоод тасарлаа. Тэгээд ер нь бол даралт ихсэж байгаа хүмүүс маань өөрснөө ч мэдэхгүй явж байгаад бүр нөө өндөрт хүрчгээр нь янз бүрийн одоо ухаалтч унах ч юм уу, тэгээд толгойн иргэх, за бүр ихснээс болж харах ч юм уу асуудал бас өгдөг шүү дээ.
Тэтгэлгүй явах уу? Тэгээ ер нь бол даралтаа мэдхгүй явах, эсвэл одоо даралтаа бас тоохгүй явах ч байдаг юм уу? Удаан хугацаанд одоо тэгж явснаас болоод бас даралтын бүр өндөр түвшиндээ хүрээ. Тэгээд амь насанд аюултай, амин чухал эрхтнүүдийг гэмтээдэг. Ялангуяа одоо тархины харуулт гэж байна. Одоо манайхан цус харуулга гэж ярьдаг те. Энэ бол тархины харуулт, тархины судасны харуулт. За зүрхэнд бол зүрхний одоо шигдээс өгнө гэдэг маань бас одоо шууд цус дутагдаад те. Аа шигдээс өгч хүндрэхийг хэлж байна. За тэгэл том судаснуудын одоо өвчлөл байна. За бөөрийн дутагдал төрөх юм одоо аюул байна. Тийм учраас одоо цусны даралттай холбоотой одоо бүх шинжилгээ, нарийн шинжилгээнүүд одоо бас хамрагдах ёстой юм аа. За хамгийн түрүүнд бас бид нэр тухайн одоо даралттай хүнийхээ эрсдэлт хүчин зүйлийг нь одоо тогтоогоо. Тэгэхлээр тийм амьдралд нь энэ хүн даралт үүсгэхэд ямар эрсдэлт хүчин зүйл байна гэдгийг тогтооно. За үүнийг одоо бас наривчилж хэлэх юм бол бид нар нэгдүгээрт одоо юу баах вэ? Хөдөлгөөний хомсдол. Тийм биеийн жингийн эксэлт. За тэгээ хорц уршлуу, тамхи одоо таталт. Тийм тамхи татдаг олон жилээр удаан хугацаагаар тийм үү? Өшөө одоо согтууруулах, арх согтууруулах хунда. Энэ бол одоо маш одоо том эрсдэл авчирч байгаа. Согтууруулах хундаг чинь хүмүүс даралт гэсэн үед 100 грамм уудаг гэл ингээ уучаад байдаг. Тэр нь болохоор бас муу талтай юм шүү дээ. Ааха. За энэний хувьд бол ерөөсөө арх согтууруулах хундаг гэж бид нэр бас хэтрүүлж одоо их хэрэглэсэнтэй бас холбоотой. Хамгийн түрүүнд одоо цусны суцны ханд нөлөөлнө, зүрхний булчингийн эдэс нөлөөлнө. Аа тэгээд тэгснэрээ бол одоо даралтыг одоо ихсгэх, байнгын өндөр байдал байлгах. Ерөөсөө л одоо цусаар авах одоо шалтгааны бас дийлэн хувийг одоо арих согтууруулах ундаа бол эдний буруу хэрэглээ, тэг хэтрүүлэн хэрэглээ. Архитлт ийм юм бол одоо эцэлж байгаа. Ялангуяа энэ дулааны үйлрэлт, халууны одоо үйлрэлт бол маш их байна шүү дээ. Ерөөсөө ёо харалт. Тэгэхэр зэрэг одоо манай бас уламжилт эмнэлэг дандгаа ухаанд ардын одоо ёс сайхан заншил биш штэ. Зуны халуунд одоо бас арх уудгүй тийм ээ. А яагад гэвэл арх өөрөө одоо халуун идэ. Дэрэс нь одоо энэ халуунаар шарж байгаа халуун уйлралд. Энэ хоёр чинь одоо тэрсэлтэж үнэхээр одоо хүнийг бол өстэ. Тэг цус харах хүртэл нь одоо тийм хүндрэл одоо гаргадаг. Ийм одоо хортой зүйл байж байгаа. Одоо баяр наадмын үеэр бол маш их согтууруулах хүнд бас хэрглэж байгаа хүмүүс байгаа тий. Тэрийгээ заахан тааруулаад хэрэглэх хэрэгтэй байх гэж хэлдэг. Тий, архин дээр бол одоо бас бид нэр бол шууд хэрэглэж ямаа ер нь бол одоо хүмүүс бас ярьдаг шүү дээ. Манай ард түмний дунд нэг тийм яриа байдаг. Спиртийн дутагдал болсон байх гэж нэг нэгэндээ бас хэлж байгаа харагддаг. Тий, нэг нэгэндээ бас нэг арай буруу зөвлөмж өгөөд байна уу да гэсэн юм санагдчихэйдэг. Тийм учраас хамгийн түрүүнд бас эмнэлэг эмчтэй л хандах нь зүйтэй. Тийм учраас хүнд спиртийн одоо хэрэглээ байх ёстой гэж юм байхгүй. Спирт дутагдана гэсэн ойлголт бас байж тарахгүй. Зарим одоо энэ барууны орнууд, хөгжилтэй орнуудад бас бүр одоо арга бараа тийм стандарт тунч байх ер нь стандарт хэрэглээ гэж бас гаргасан байна л да. Тэгээ энэ нь болохоор зэрэг хүний илэгч нь тэр спиртийн одоо ундааг хоргоожуулж л хоргоожуулах тийм үйлчлэгээ үзүүлдэг. Тэгээд этилийн спирт гэхдүүд одоо 10 мг-аас илүү гарахт тууныг одоо хоргоожуулдил чадхаа болдог гэж байна. Тэгэхээр зэрэг хитэрсэн архи бол одоо яалтчгүй л бидний зүрх судасны системд одоо онцгой нөлөөлдөг болох нь бол одоо харагдж байгаа. За энэ дээр хэлэхэд бол наар наадам одоо баярын үеэр бол хүмүүс бас айргийг зүгээр гэдэл тий айргийг бас их хэтрүүлж хэрэгэлдэг шттэ. Тэгээ олон литрээр нуух сайхан арг байна гэд ингээд дуудаг. Гэтэ арг маань ч ялгаагүй бас л спиртинг одоо ундаа спиртлик холцтой. Энэ нь бол одоо процент нь гэхэд яг бага боловч ер нь 5-12% процент грацийн хооронд одоо бас байх жишээтэй тий. За. За тэгээ даралтын ер нь хэвийн төвшөр нь хит байх хэрэгтэй юм болоо. За даралтын хэвийн төвшөн гэх юм бол бид түрүүнд хэлсэн тийм ээ. Тэгээ ер нь бол одоо 120-80 гэдэг. Гэхдээ одоо бүр хамгийн сүүлийн баримтлал бол 140-90 боيو түнэс дэш ихсгийг л одоо даралт гэж байгаа. Гэхдээ хой хүний бас онцлог нөлөөлн. Ер нь одоо бид баг даралтыг гэж хүмүүс ярьдаг. Тэр минийх нэг 110 даал, 100 даалтай л байдаг. А тэрнийхээ хувьд бол тэрнээсээ ихсэх юм бол бас тэр хүний хувьд бол ихэл гэсэн үг. За тэгээд манай эфир утас 7-11-18-11 байгаа. Тэгээд 15-25-15 гэсэн дугаарлуудаа асуухыг хүссэн зүйлүүд байвал асуугаарай. Мөн шууд утасруу мань холбогдож, ЭТВМ-чээс асуух зүйл байвал асуугаарай үзэгчтэй. За тэгээд 2011 онд төсөл хэрэгжсэн гэдэг ч байгаа шүү дээ. Тэрнийхээ талаар бас яриач.
Энэ ерөөсөө энэ манай дэлхийн улс оронд тэгээ Монгол оронд ч гэсэн цэсний дарилт гэдэг өвчин одоо тэрэж манай ахууны хэллэгээр бол ер нь гипертензил гэж нэрлж байгаа л да. Тэгээ гипертензтэй холбоотойгоор насан туршдаа артерийн гипертензийн одоо эмнэлцэн удирдамж гэж удирдамж гарсан. За хоёул нэг үзэгчийг авчи залгаад байна байна уу? За. Байна байна. За сайн байна уу? Сайн байна уу? Тань байна уу? Сайхан байна уу? Аа би нэг юм асуух гэсэн. Эхний үйлчлээс бол даралт ихсэн гэж байх уу? Аа. За. Манай нөхрийн даралт одоо байн өндөр ихсээд байгаа. Аа илэгний ахаг өвчтэй юу? Аа. Илэгний ахаг өвчтөнд батлагдсан юм уу? Тий. Аха. За энэ тохиолдол дээр бол яг шууд холбоо нь бол гэх нь бол яг илгнээсээ болоо гэх нь бол гайгүй. Тийм. Гэхдээ энэ хүнд бол бас ер нь нас нь бол насны сая асуусангүй тий. Тий. Аа нас нь одоо жоохон ахимэгдв. Тийм ээ. А тэгээд бас нөгөө хитрхийх одоо бас шингэн энтер одоо хэрэгэлдэг тийм ээ суцаар одоо бас хордлого тайлгч байдаг юм уу тийм одоо шингэн энтер бас одоо замбраагүй хэрэглэгч байдаг юм уу те эсвэл одоо янз бүрийн тэр одоо өвчлөгийн хордлогоос болоодч байдаг юм уу шингэн ихээр уухч байдаг юм уу бас уур гинтер бас их хэмжээгээр хэрэглэгч байдаг юм уу те тийм тохиолдолд бол бас даралж төр зур бол бас жоохон дээшлэж хэлбэлцэж байж болно. А данда байнгын тогтмол өндөр байгаад байгаа юм бол бас ер нь бол артерийн даралт их их өвчин одоо хавсарч одоо явагдаж байна тий. Одоо хоёроос одоо хоёр өвчин одоо энэ хүнд байдаг юм байна ч гэдэг юм уу. А эсвэл ер нь бол энэ даралт их их өвчин бол бас ончлогдоогүй яваад үди хүснэгийг бол бас үгүйсэхгүй юм байна да. За тэгээд сая хоёлаа төслийнхаа талаар ярьжсэн тий. Тэгээд үзэгч холбогдоход бас хүмүүстэй мэдээллийг өгч юм. Тэг илүү яах тий. За сэний ха төсөл манад хэрэгжиж байгаа энэ төсөл төр бас манай ард иргэд бол ерөнхийдөө бас мэдж байх хэрэгтэй. За энэ төсөл маань бол ер нь Америкийн нэгдсэн улсын мянганы корпорациас Монголын мянганы сорилтын сангийн энэ эрүүл мэндийг дэмжих төсөл гэж ийм төсөл одоо тусламж үзүүлж байгаа юм л да. Ягаад гэвэл мэдээж түрүүнд хэлсэн тийм ээ. Одоо эндэгдэл өндөртэй, өвчлөл өндөртэй. Ийм учраас энэ одоо хөгжиж байгаа орнуудад энэ туслах зорилгоор бас нэг Америк нэгдсэн улсаас тусламж одоо манай туслах зорилгоор юм санхүүгийн дэмжлэг үзүүлээд тэр дэмжлэгийн энэ халдварт бус өвчин гэж нэрлээд байгаа. Зүрх судасны өвчин, тэнд дотор артерийн гипертенз, хоёрдож одоо ослын гэмтэл ийм зүйлд одоо энэ хөрөнгө мөнгөийг бол одоо зарцуулж байгаа. Тэгэхээр зэрэг эрүүл мэндийн яам ажлын хэсэг гараад манай одоо багш нар, том эрдэмтэд, гадаад эрдэмтэд тэр одоо энэ төсөл юуг бол босруулж байгаа. Тэгээ одоо энэ бол хэрэгжээд одоо орон даяар хэрэгжээд явж байна. Тий. За байна уу? Байна. Аа нэг юм шиг юм нэмсэн. За энэ Улаанбаатар төмөр завын төв эмнэлэгтэй манай хамтран нэвтрүүлгээ явуулж байгаа. Тэгээд нэвтрүүлэг бүрийн нэг дугаар дээр чиглэл чиглэлээрээ эмчнэр маань ирж байгаа. Өнөөдрийн хувьд бол цусны даралт ихсэх хөвчний талаар ярьж байна. Даралтын үнийг баян хэрэгэд хэвчээ юу гэж яаж хэлэх юм бэ? Аа. За, тасаа. За, баярлалаа тий. Ер нь зөв үнэхээр асуух асуудал та энэ тий. Тэгэхээр зэрэг энэ хүн бол ер нь даралтны эмийг бол тогтмол хэрэглэх хэвээр. Хэрвээ л одоо цусны даралт ихтэх өвчин байна гэж онцлогдсон тохиолдолд бол за, эхлээд бас төвшнгөөс хамаарна л да. Тэг ихний одоо үед бол ер нь тэр амьдралын хэв маяг гэж яриад байгаа жингээ хасаад үзье тийм ээ. Хөдөлгөөн хийгээд үзье. За тэр хүний хэрэгжилж байгаа давсныхаа хэрэглээг бууруулад үзьеч гэдэг юм уу те. Ийм одоо амьдралынхаа хэв маягийг өөрчилж үзээд хамгийн энгийн аргуудаараа өөрчилж үзээд хэрвээ энэ нь одоо тусдим болохгүй нөхцөлд болвол одоо энэ хүмүүс эми имчилгээнд орно. Тэ мэ? За эми имчилгээг бол ер нь имчилгээг бол ихсэг үед нь уучаад тэгээ цайчгаад мартчаад дахиад хэд өдрийн дараа ихсгээр нуугаад байх юм бол үнэхээр бас тохиромжгүй. Тий. А имчээрээ бол тон одоо тон те тон доод хэмжээг нь тааруулж аваад эмээ сонгож аваад тогтмол хэрэглэх ёстой. Тогтмол хэрэглэх ёстой. Эмээ мартаж уухаа бол мартахгүй. Бид одоо өнөөдөр нүур гараа уудаг шүтээ одоо өглөө болгон угаач заншсан байдлаар адилхан эмээ одоо
тогтмол уух. За тэр имээ одоо уухын тулд бас мартаж санахгүй тулд хөрхэн юун дээр биччихэд тийм ээ. Ингээд одоо ордог газруудынхаа одоо ариун цэврийн өрөөндөөч байдг юм уу, талныхаа хажуудч байдг юм уу, унтлахныхаа өрөөний шүгэн дээрч байдг юм уу те. Ингээд газруудаа ингээд бичээд бас санамж маягаар ингээд бичээд ингээд наачиж бас болно. Хамгийн энгийн арга. Тэгээд тэрийг хараад өө нэрийг би имээ уух юм байна ч гэдэг юм уу. Тэгээ бас өсвөр насны жижиг хүүхдүүдтэй энэ төр хэлдэг. Имээдээ одоо имээ уухыг сануулж агараач гэдэг юм уу те. Иймэрхүү юм энэ төр хилээд яач юм бол хүүхд чих хөрхөн нөгөө их үнэнчтэй. Оо та имээ уугаараа ингээрэ тэгэрийг шулганаад хилээд байдаг те. Тэр мэтэр ч юм уу. Ингээд аль л одоо болгох тийм ойрын энгийн аргуудын энгийн одоо гарын дорх тийм одоо зүйлээр л одоо хэрэгтэй хэмжээ аваад тийм болохгүй яг имээ тогтмол уух хэрэгтэй. Имээ тогтмол уух жахал бол хүндрэл гарахаас хүндрэл гарахаас гол нь сэргийлж байгаа. Сая одоо энэ судалгаа хийсэн судалгаанаас бас хараад байхад манай энэ даралттай хүмүүсийн ерөөсөн 10 хэдэн хувь нь 13.3 хувь нь л имээ тогтмол ууж даралтын төвшөнгөө одоо барьж яддаг баг. Тэгэхээр зэрэг үлдсэн одоо ихэнх хувь нь ерөөсөө эмээ нөгөө доктортой уудаггүй. Марцсан сансан үедээ уудаг. Эсвэл одоо огт уудаггүй. Ийм л одоо төвшөнд байсан баг. За даралтыг гэрийн төвшөнд яаж үүсэх вэ? За ер нь даралтыг гэрийнхээ нөхцөлд хэмжилтийг хэлж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тийм. Ер нь даралт хэмжих чинь бас тодорхой одоо дүрм намтай. Тийм энэ стандартын одоо дагуу стандартчлагдсан гэж ярьдаг шүү дээ. Одоо цаанаасаа стандартаар хэмж буруу зүгөө тогтоолгосон ийм багажийн тусламжтайгаар гэрийн нөхцөлт болон одоо эмнэлгийн нөхцөлт даралтыг бол хэмжинэ. За даралтыг бол хэмжихийн өмнө бас тухайн хүн 5 минут орчин бас тийм чимээгүй орчинд тий тухтай тайван одоо суух тий 50 орчинд сууж одоо эмчтэй үзүүлнэ. За суух суултын хувьд бол бас зөв суух хэрэгтэй тийм үү. Хөлөө ачаад ингээд сууж болохгүй, ингээд зогсоод ингээд яаж бариу хувцтай байж болохгүй жишээлбэл. За их хэмжээний одоо шингэн юм уусан, хоол унд идсэн, Coca-Cola уусан тий. Кофе уусан ч байдаг юм уу тий. Ийм одоо зүйлүүд одоо нэлээд хол зайтай. Тий. 30-аас минь 30-аас одоо нэг цагийн дараа ч юм уу. Ингээд үсэх юм бол бас үнэн зөв одоо гарах магадлалтай. Үнэн зөв одоо хэмжигдэнэ. За тэгээд тэмчилтийг бол мэдээж хоёр гарт хоёр гарт бас ээлжилж ялгаатай зөрүүтэй тохиолдолд хоёр гарт бас үзэж болно. За ер нь бол дунджаар 2-3 удаа хэмжинэ. За бүр цаашлах юм бол 4-6 удаагийн одоо хэмжилтээр бас тогтоож өгдөг. За тэгээд манайхан ч нөгөө гэрийн нөхцөлд бас янз бүрийн аппарат одоо хэрэглээд байгаа шүү дээ. Автомат аппаратууд байж байна, бугууных байж байна, энэ шууны аппарат, шуундаа одоо бас хийгээд үзчихдэг аппарат байж байгаа. За нөгөө гараар одоо ингээд шахаж хийлдэг ийм одоо ороодөг ийм манжааттай аппаратын хувьд гэх юм бол бас манжаат нь өргөн нарийн нөгөө урт нь энтер бол бас өөр хэмжээтэй байж байгаа шүү дээ. Тэрийгээ бас тохируулах хэрэгтэй. За, байна уу? Байна. За, сайн байна уу? Сайн байна уу? За. Энэ яриа үстэн даралт л шүү дээ. Тэрний даралттай гэсэн энэ тохиолдол хэвээр тэгэхээр хэдэн сартай хүүхдээ? Одоо 1 сар гарсан. 1 сартай аа. Төрхийн дахны даралт гэсэн үү? Тийм. Ямар юм ууж байгаа? Яг китам гэдэг юм нэг дөрөв аа. За баярлаа. За энэ юмний хувьд бас тайвшруулах, дахны даралтанд бас баг зэрэг нөлөөлөхтэй тайван байлгах юм үйлдэлтэй байгаа. А тэгээд энэ бол эмчийн заасан хоногтой л байна. Тэрээс ш баян хэрэглээд байхгүй. Тэг эмчийн одоо 10 хоног, 14 хоног гэж заасан бол тэр хоногт нь л тохируулж өгөх хэрэгтэй. Нэрээ хөвгт болохоор бас тийм нэрээ хөвгт чинь тийм. Төрхтөө одоо тархины даралтай гарч болно. Тэгээд төрснийхээ дараахан одоо илэрч болно. Өшөө хичнээн одоо хэд хоногийн дараа, хэдэн сарын дараа ч юм уу бас илэрч болно. Өөрөөр хэлэх юм бол одоо тархины эдэсэд хүчил төрөвч дутагдж байна л гэсэн үг. Тэнт одоо жохон тархины хавгналт үүсэж байгааг л харуулж байгаа гэсэн үг. Энэ нь одоо жирэмсэн байхдаа одоо төрцөн хүүхдэн төрөө тархины даралтад төрчлөө гэдэг. Жирэмсэн байхдаа одоо авах арга хэмжээ байд юм болов? Жирэмсэн байх үед л одоо бас их би ээж одоо тий их хэн өөрөө бас даралтай байх ч юм уу бас их хамаагүй шингэн төр их хэрэгэлжтэй. Одоо хугацаагаар их шингэн хэрэгэлсэн энэ төр тохиолдолд бас урагт бас нөлөөлөх юм бол бас өгөхгүй байж байгаа тий. А тэгээ бас том ураг байж болно. А төрөлтийн одоо процесс бас
тэ бас холбоотой. Тийм тарих одоо гимтэх төрх явцтай тийм төрх гарахтай бол одоо жоохон дарагдаж шахагдаж гэх юм уу? Хавгналтын байдал бас үүсдэг. Тэрнтэй бас холбоотой байж болно. Зээ тэгээ асуух асуулт байвал 7711 сууц руу шууд залган асуугаарэ. Тэгээ мөн 152515 гэсэн дугаарлуу мессежээр асуултуудаа илгээгээрэй үзэгчтэй. Зээ тэгээд сая гэрийн нөхцөлд ингээ даралтыг хэмжиж болно гэдгсэн. Тэгэхээр бас идэж уухаасаа бас холбоотой байх уу даралт? Тэгээ ерөөсөө хүний даралт чинь бол 24 цагтай тийм хоногтой ер нь бол янз бүрийн хэлбэлцэлтэй байна. Хоол уурд идсний дараа бас даралт ихсэн сэтгэлийн хөдөлгөөнтэй холбоотой тийм би сэтгэлийн одоо байдал догтлолч гэх юм уу тийм ийм одоо айд сандрагч байдаг юм уу ийм янз бүрийн одоо хүний физиологийн ийм үйл ажиллагаануудтай бас холбоотойгоор бас даралт хэлбэлцэж байдаг. Гэхдээ тухайн одоо хүний тэр суцны бүрэн бүтэн байдал тийм алдагдсан хэвийн цэвэр суц байна уу эсвэл одоо тэрэнд нөгөө өөгчлөлтийн процесс их явагдсан байна уу нарийн эсрэлт их байна уу тэр гэдгээс шалтгаалаад бас янз бүр одоо бэтгэж яа байна уу. За сайн байна уу. Манай хүүхдээ одоо 8-9 тартай байхгүй юу? Тэгээд айгүй хөлрөөд байнга хөлрөөд тахын одоо дахны даралт гэдэх юм одоо дахны даралт гэдэг нь юу гэдэг юм бэ? Юу тийм юм ийм уугаагүй зүйл чаргалаагүй гэдэг юм уу? Хэдэн сартаас эхэлсэн бол тэр хөлдрөлт нь? Та янз бүр ийм хэрэглээгүй гэсэн үү? За. За арилла тий. Жохон тархины даралт тархины гэдэг чиглэлээр жохон яваад байна л да. Тий тархины даралт бол яг артерийн даралт гэдэг өвчнөд бол бас нэг онцгой хамаатай бол бас арай биш тий. Голдоо бас мэдрэлийн талдаа бол хамаарагдан тий хүүхдээ ялангуяа би энэ хүүхдээр бас хэлэх гээд байна л да энэ ээжэд тийм ээ мэдрэлийн одоо хүүхдийн мэдрэлийн эмчээс бас зөвлөгөө авч яг бүр оншин тогтоологч гэж одоо эм явах хэрэгтэй тий эмч тандаагүй байна гэж байгаа шүү дээ тий эмч тандах хэрэгтэй. За тэгээд ер нь бол бас энэ агаар халуунд бол нэний үлрэлт бас нөлөөтэйгээр хүүхд бас халууцч шингэний гадагшаа бас их алдах юм бол бас аюултай тий хөлсөрөө бол бас их шингэн алдах юм бол амин чухал бас элементүүд энэ төр дутагдсан шүү дээ. Аа тэгээд тэрнээс гадна бол бас архитийн бас шинж байна уу гэж би бас бодоод байна. Архит гэдэг шүү дээ. Витамин D-ийн дутагдлаас. Байна аа сайн байна уу? Холбогдсон байна. Тий 10 сард хүүхд. Тий 10 сар хүрэн тэгсэн ё амдын ингээд идэтэй эмчигээ цагаан юм гараад тэгээ хэд ханаас халуураасан тэгээ ер нь бол эмчид үзүүлэхээр нэгэн төстэй байна гэдэг тэгээ нэгэн төстэй ер нь халуур цэцэрэлт гэж байх уу тэгээд ингээд хүүхэд асуугаар амн гинцсэн байна амн гэдэг хэний хараад яаж эмчилж болох вэ гэж асуу. Аа за баярлалаа. За энэ ч бас нөгөө хүүхдүүд халуунд янз бүрэл одоо бас өчн халдвар хордлого тийм ээ одоо тэгээ ам гэмтэх хөлрөх иймэрхүү зүйлүүд бас их гараад байгаа юм нь бас мэдэгдэж байна л да. Тийм за энэний хувьд гэх юм бол юу одоо намны гэмтэл бол бас мөгөн цэрийн гаралтай янз бүрийн микробор л үсгэдэж байгаа шүү дээ тийм. Тэгээ жоохон хүүхдүүд гэлтгүй ер нь одоо хүүхдүүдийн юм тусд нь одоо халбахтай тийм аяхтай одоо сүүний өвгч гэдэг юм уу сосгч гэдэг юм уу эдгээр зүйлүүд нь бол бандаа цэвэрхэн одоо орчинд буцсан усаар одоо цэвэрлж ариутгсан тийм ээ одоо манай эжинер зарим эжинер харахад хүүхдэд нөгөө аманда дандаа хоолыг ингээд хөргөө өөрөө одоо ингээд амаар дамжуулаад тийм тийм өгч байгаа бас харагддаг штэ. Тэгээ тийм учраас бас хүүхдэд одоо бас янз бүрийн тийм одоо вирусын ч юм уу янз бүрийн одоо мөөгөнцрийн бас халдварууд одоо амархан тусдаг. Тийм учраас энэ хүүхдийн бол одоо амыг соттой 2 хувийн одоо сотын уусамлаар сайхан арчиж цэвэрлээд тийм ингээд одоо яг мэрэгчлэнтэй эмчтэнд хандах хэрэгтэй сайн зэвэрлж одоо ариутгах хэрэгтэй ямар ч байсан ихний удаа бол ингээд одоо өрхийн эмчтэнд бол дарихан хандах хэрэгтэй. За үзэгчид яран өнөр залгаж гэсэн тасалчлаа уучлаарай дахин холбогдорой. Байна уу? Байна уу? За бай таныг сонсож байна. Байна дээ байна.
За та юу асуух уу? Ингээд эмчээс. А би нэг асуулт асуух гэсэн. Юу яг тийм хоёр дараа таарамд ойлцоход ямар ойлцох ямар юу гэдэг. А ойрхон байвал ямар аюултай вэ гэж юу? А хит таны дараа жишээ нь одоо 120 100. Ааха. Өөр хоёр төстэй сахарын юунаас олж дараа төр нэгтгүү. Сахар өвч. А тий сахар өвчлээс л дараа төр хийх гэж байгаа юм тийм ээ. Тийм. Зя. Сахар өвчтэй удаж байгаа мó та? Тэг энийг өвлөө болго ер нь байнга тогтно дууж байгаа зөв үү? Аа за. За. Асуулт үүснэ таны. За хариулъя. Харин дээр хоёр даралтыг ер нь гэрээ нөхцөл дээр нь яаж юу яах вэ гэж хүү. За таны хариултыг өгье. За баярлалаа. Тийм бас чухал асуудал байна тийм ээ. За энэ хүний хувьд бол бас сахарын шижиг өвчин даралт хоёр одоо зэрэгцэж. Тийм. Хоёр одоо хүнд өвчин байгаа юм ба шүү дээ. Тэгээ ер нь зүрхлэлцний өвчнээ л одоо хоёр эрсдэл өвчин зөвлөл гэсэн үг шүү дээ. Нэгдүгээр нь бол даралт, хоёрдугаар нь чихрийн шижин байгаа юм байна тий. Тэгэхээр зэрэг энэ чихрийн шижинтэй байгаа тохиолдолд бол энэ хүн маань бас шингэн эмээг бол ихэр бас уудаг тий хэргэлдэг юм байгаа бах. Тэгээ жин нь ямар байгаа бол жин нь бол мэдэхгүй байна тийм ээ. Хэр олон жил болсон юм байгаа бол тэгэхээр зэрэг даралт эмээг бол нэгдүгээр нь тогтмол хэрэглэнэ. Тэгээ эмээ бол тогтмол одоо уух хэвээр. За тэгээд ёо хоёр даралт ойрхон байдаг гэж байгаа тийм ээ. Гэрээр яаж энийг эмчлэх вэ? Тэгэхэр зэрэг нөгөө шингийн юм их ууж байгаа тэгээд даралт өндөр байгаа. Тэгээд доотлын даралт жоох их байна гэдэг. За доотлын даралт, сүлжээлтийн даралт их байгаа тохиолдолд бол хамгийн гол нь хоёр дахь удаа гипертензийн үед илүүтэй гардаг тийм ээ. Одоо бүрний байдг юм уу, сахарын шижингийн байдг юм уу, эндокринологийн байдг юм уу голдоо бас ажиглалтаас үл тиймэрхүү байдаг. Аа тэгээд Yuren daraltiin chin imen der bolvol хамгийн түрүүнд бид нөгөө шээс хөөх имийг л одоо нэг номерт хэрэгэл гэж байгаа штэ. Тэгэхээр нөгөө нэг шээс хөөх имийг яагаад хэрэгжилж байгааг хүмүүс нэг асуугаад идэг байхгүй юу? Надад хав байхгүй штэ гэд тийм ээ. Тэгэхээр зэрвэл тэр одоо хав байсан утгаараа биш. Yuren одоо шээлгэж бөөрөөр одоо тэр хорто бодисуудыг л одоо ялгаруулж шээлгэж гадагшлуулж тийм байгаагаараа л тэр даралтыг яаж яна буулгаж байгаа. Ийм одоо хамгийн л одоо эхний анхны одоо эмчилгээний арга штэ тий. А тэгэхэр зэрэг одоо шээс хөөх имийг бол шээс хөөх юм хэр манайхан нэг одоо шээс хөөх юм дээр фурсамид гэдэг имийг л одоо ганц мэддэг. Ерөнхийдөө одоо фурсамид уучдаг гэдэг ингэдэг. Тэг хүмүүс бол их замраг хэрэгэлдэг тий бас фурсамидыг тийм ус зөндөө ирдэг тий. Хоёр гурав давхлаа дууцсан ч гэл байдаг тий. Тэг өөрийн хортой хамаагүй ихээр шээлгэж хүн одоо даралт бол огцом унана. Ам хатан тэгээд тийм хүндрэлүүд гардаг. Тийм учраас одоо хамгийн зөөл нэг юмнууд тий. Зөөл юм гэх юм бол одоо сүүлийн үед гарсан одоо Германы хам болох юмнууд байж байна. За ер нь л тэгээд эмчийн зааснараала заасан эмчилгээгээр л хийлгэж явна. Байна уу? Аа байна. За сайн байна. За баярлалаа танд ч гэсэн баярын мэндийг сайхан надсна. Нүд улаах одоо даралтанд бас нөлөөлж байгаа юм уу? Одоо хадуунд одоо юу байгаа? Хадуунд орох юм уу? Хадуунд одоо нүд улаах. Энэ одоо ямар ч даралтанд үлчсэн юм. Хизэнээс тэгсэн бэ? Одоо сайн инжилээс л тэгж байгаа. Янз бүрийн нүдний мах энтер байдгүй. Байхгүй. Тийм бол байхгүй тийм. Аха. За зүйтэй. За баярлалаа танд. Үнэхээр бас энэ одоо халуун толооны ё нөлөө бас байна гэж үзэж чинь энэ хүний хувьд бол тийм ээ халуун усанд орсны дараа л ер нь суцсууд нь өргөсцөн улайцсан нүд тийм нойргоо онохоор бас тэгдэг шттэ аа бас манайхан одоо сүүлийн үед нөгөө саунд их орж байгаа тийм ээ халуун саунд тэгэхээр зэрэг энд орох одоо дэглэм дэгж аягийн бас зөрчснэс болоод өндөр даралт ихсдэг тийм даралтай хүмүүсийг бас орхиж зөвшөөрдгөө шттэ хэрвээ одоо даралт ихсэх юм тохиолдолд толгой дээрээ заавал одоо хүйтэн сэрүүнчийн одоо толгойгоор алчуураа одоо ороож Тэр халуун одоо ууранд бас удаан биш тийм ээ зөвхөн минутаар ороод одоо гарч ирэх ч байдаг юм ийм байна. Тэгэхээр зэрэг нөгөө нүдний янз бүрийн одоо
тусаалгууд байгаа. Зөвөр нүдийг одоо амрааж тайвшруулдаг тийм. Тэгэхээр тийм тусаалгыг бол тусаагаад тийм ингээд нүднээс суцыг одоо эргэж одоо юм гахшааж тийм улааныг бас арилгах нэрхтээ. Тэгээд улааж байна гэдэг чинь бас нүд чилж хөшин тийм захтанч байдаг юм уу? А нэг одоо бас нэг юм захтан гэсэнтэй холбоотойгоор тэр одоо бас тийм харшил ян зүрийн одоо харшлын улмаас хамгийн түрүүнд одоо нүдний салст, хамрын салст захтнах, хамар битүүрэх, нүд бүрэлцэх иймэрхүү нүднээс нулимс гожчих юм ийм шинжээр бас гарч байгаа. Бас өөр ян зүрийн тий улайж байх тий. Тэгэхээр зэрэг бас өөр юм байх вэ гэдэг бас нэгтлэх нь зүйтэй. Тий энэ ян зүрийн өөр нь бол бас л мэрэгжлийн эмчт бол даруй хандаж үзүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ хүмүүс маань болохоор нүдний улаалт маань яг тодорхой хэмжээнд даралт бол нөлөөлнө. Аливаа бас тэр чинь өөр асуудал үүж болох юм байна тий. Болох тал би гэхдээ даралтаа заавал хэмжүүлнэ. Тий. Яг одоо энэ нөхцөлд ямар байдаг юм? Үнэхээр дэшилсэн байдаг юм уу? Тэсний даралт ихсэх өвчин ер нь дулааны цагт маш их болдог тий. Өвлийн цагт ер нь хэрэг байдаг. Тэгэхээр улирлын хувьд бол яг нь халуун талаанд бол мэдээж халснаас болж тэ нүд бол яг сайн хүний ярддаг шиг тэ суцны одоо суцны хэмжээгээр одоо нарийсах тийм одоо үйлдэлүүд бол бас биэлтэй тий. Ер нь бол огцом ийм халуун цагаагарын одоо эрс систем одоо огцом халалт огцом хөтрөлтч байдаг юм уу? Ийм уур амьсгал бол ерөөсөө л манад зөвсний өвчтэй хүмүүс бол аль аль нь нөлөөлдөг. За үзэх чам байна уу? За сайн байна уу? Таныг сонсч байна. Амьд байх хэрэгтэй. Тэгээд юу яах вэ? Хаван хаагуура гарсан бол хоёр хүлэр аягүй хаагуур. Хүлэр ааха. Нас хэд вэ? 50. 50-тэй. Шингэм хэр удаг бай та? Ааха. За. За энэ нас. За хариулъя. Шууд нэг сар ингэж хаагуур. Ааха. Хоёр хүл жигд хавантай юу? Айгу чиг таарч байгаа. Айгу хаврал гэдэг. Яасмаа бас цусаа бүрий хаврал байгаа. Аа. Ажил төрлөөс нөлөөлөх юм байна уу? Ажлаас нөлөөлөх юм байхгүй. Тийм, ер нь зогсоо ажил энэ төр байна уу? Ирээ дарагцсан. Сууд тэгээд машинаасаа явсан болтой. Аа, хөдөлгөөн бага юм байна шүү дээ. Хөдөлгөөн. Тийм, хөдөлгөөн бага юм байна. Чин их үү? Чин одоо бараг ер өөр хэмжээс бол ихтэй. Их л байгаа юм. Аа, өндөр хід байгаа юу ер нь? Өндөр. Аха. За. За баярлалаа. Тий. Ер нь одоо ингээ жин ихсэх тутам бас жингийн илүүдэлтэй хүн байна шүү дээ. Энэ хүний хувьд бол тий. Жингийн илүүдэлтэй, бас хөдөлгөөний хомсдолтой, за нас нь бас жоохон ахиж яваа тий. Аа ингээд энэ одоо эрсдэлт зүрхсний өвчин үүсэх эрсдэлт хүчин зүйлүүд бас энэ хүнд бол бас байна л гэж үзэхэр байна. Тий. Эндээс бол одоогийн байдлаар нэг 3-3 одоо эрсдэл хүчин зүйл байна. Гэхдээ одоо нарийн шинжилгээ цусан дахын холестерины түвшин ямар байгаа юм, триглицеридийн түвшин ямар байгаа юм, бөөрнийх нь үйл ажиллагаа ямар байгаа гэдгийг бол бас дээр нэмж шинжлэх хүн байна л да. Тэгэхэр зэрэг яг хуу шингийн их удаг гэж байгаа. Тэгэж бас шингийн их уух юм бол түрүүнд бид нар хэлсэн тэ яг энэ даралт дэгдэх өвчнөд чинь бас холбогдоод ирнэ. Тэгээ суцны ханд үзүүлэх тэр урсгалын хүчин нэгсэн. Нөгөө эргэлдэж байгаа цусны хэмжээ ихсэн. Тэгэхэр зэрэг даралт ихсэн, дотор хаван үүснэ. За эсвэл одоо сая бас энэ хүнээс асуусан бол бас давс шархаг юм их хэргэлдэг байж болох юм. Тэгээд давс одоо хэтрүүлэн их хэргэлдэг. Давсыг одоо нормоос нь хэтрүүлж хэргэлэх юм бол ерөөсөө л даралтын одоо номер 1 дайсан. Тэгээд шингэнийг өөртөө татна, эргэлдэх цусны хэмжээ гэсэн. Ам цанган тэрнийхээ ирээр шингэн их уу. Ингээд даралт ихсэн. Тэгэхэр зэрэг одоо яг одоо энэ хүний хувьд бол бас тийш сөүлгөхө. Эмний хувьд бол одоо бас таархаар байна. Тийм таархаар байна. Тэгтээ артерийн даралтыгаа төвшин гүзэж хагаад одоо шээс өөх эмийг бол эмчийнхээ заавраар ямар эмийг хідэн хоног тийм хідэн цагт. Тэгэхэр зэрэг шээс өөх эмийг бол бид нар дандаа өглөө эрт хэрэглэдэг тийм үү? Өглөө эрт ямар тунгаар хэрэглэнэ гэдгийгээ бол шийдэх хэрэгтэй. За байна. Сонсож байна. За байна. Сонсож байна. За. Эмийн нэг юм асууя. За. Хүүхдээ миний зэн даралт ихтэй. Аа. Тэгээд одоо 22 настай. Аа. Тэгээд хаана энэ төсөл хаана байдгийм бэ? Яаж уншлуулах вэ? Аа. Гэж хамаар өдөрт уншлуулмаар байх юм. Аа. Даралт нь дээд нь хэд хүрж ирсэн бэ? Одоо янз бүрийн 140-с дээш л байна. Аа.
Дуудлагын даралтыг ажигласан уу та? Төсөлд яаж оншсомор санагдаад ах юм. Аха. Мэддэгдгүй юм, өвддөг юм нөх өөртөө байдгүй. Байхгүй, зөвөр байхгүй. Тий, зөвөр байхгүй. Ямар ажил хийдэг юм бол ажил мэргэжлийн хувьд? Утгатай юм аа гэж тэгжээд тий. Аха, ямар ажил мэргэжилтэй юм бол одоо хийж байгаа? Аа, оюутан юм уу? Оюутан. Аха. Сонсоод минийхөө энэ хаагур яаж оншлогдож үзүүлдэг газар байна уу гэж одоогоор амарчил юм л да. Гадагшаа байна уу? Байна. Сонсож байна. Тэгээ гадагшаа сурдаг учраас минийхөө хэлэхээр их санаа зовж байна. Аха. Тийм тэгээд маш их санаа зомдгоо тийм. Тийм аргалтай залуу хөлт учраас тийм ээ. Аха. Тийм ээ. За. Тийм. За. Яаж оншлогдож хөөе л хаагур байх юм бэ? Танай төсөл яаж хэрэгждэг юм гэж би асуух гэж байна. За. Яг нэг их оншлогдоод байгаа гэдэг нь мэддэггүй. Аа. Дарс дүнчтэй байна. За. За баярлалаа. За. Одоо мэдээж энэ өөртөө даралтай холбоотой л асуудал байна тийм ээ. Залуу наснд ихсэн байж болохоор байна энэ хүүхдийн хувьд бол тийм. 22 настай тийм. За оюутны хүүхдүүд бол одоо бас нэг шууд биш ч гэсэн одоо ер нь л хүчин зүйл нэлээд байгаа манай залуучуудад тий. Олон цагаар компьютер дээр сууж байна. Тэгээд янз бүрийн одоо PC тоглоомуудыг бас их сонирхч байна тийм ээ. Аа тэгээд нойргүй бас энэ хөвгтэй хэлж байгаа юм биш. Ер нь бол одоо бас манай залуучууд нөгөө оюутнууд энэ төр чинь ажил хичээлийн бус цагаараа одоо энэ тэнд баар янз бүрийн одоо газруудад бас ажилдаг тий ажилдаг тэгээ тэр цаг нааргүй орон шин хаадаг олон хүмүүсийн чимээ шугаан байдаг тий халуун байдаг тамиг хийх татдаг тэр хүмүүс тийм үү ийм нөхцөл орчинд бас энэ залуус маань ажиллаад тэгээд одоо даралт нь нэсээд эсвэл бүр даралт нь унаад чихэн шуугаад баг унаж очихын таван дээр ядарганд орчлоо гэд ингээ орцсон байхтай одоо орж ирдэг штэ. За нэгдэж хоёрдогч их юм бол энэ хүний залуу ухраас шинж тэмдгийн даралт байж болохоор магадгүй байхаар бас байна тийм ээ. Тэгэхээр зэрэг голдуу залуучууд маань бас тохиолдод байгаа шүү дээ. Бүрний эмгэг, бүрний одоо төвшинцрийн эмгэг, аа тэгээд бүрний судасны эмгэг бас голлоод байгаа. Аа эсвэл одоо бас судасны төрлийн бас эмгэгүүд байж болно. Тийм гол судасны одоо корктац гэж байдаг. Тийм аа нэмэгдсэн судастай одоо бүр гэж байдаг жишээлбэл да зөвөр арт одоо харуур ярих юм бол тийм ээ. Ийм иймэрхүү судасны одоо гаралтай бас даралт байх юм бол байнгын өндөр даралттай байж болно. Тийм баг залуу насны хөөгтүүд. За тэгээ энэ хүмүүс 22 настай залуу оюутан гэж байгаа. Тэгээ хамгийн тийм учраас энэ манай төсөл гэж яриад байна. Тэгэхээр зэрэг энэ зөвөр энэ төсөл чинь бол нөгөө ерөөс манай Монголд л одоо хэрэгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь бол их хэлбархан хамгийн түрүүнд л эн чинь энэ төсөл өрхтөр л хэрэгжин тийм ээ өрхөөс эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг хамгийн түрүүнд одоо өрхийн эмчтэй хандаад за одоо энэ цусны даралтын хэвчлэлтийг илрүүлэх энэ одоо эрт илрүүлэх. Ерөөсөө эрт үеийн илрүүлэх шүү дээ. Энэ одоо илрүүлэх үзлэг маань одоо өрхтөр явагдчихэйн. Тийм өрхийн эмчлэгийн төвшөнд явагдчихэйн. За өрхийн эмч маань үзээд хүүхдийнхээ энэ хүнийхээ даралтын төвшөнг тогтоогоо тэгээд холбогдох шинжилгээнийг одоо 2 дугаар шатлал 3 дугаар шатлал шаардлагатай гэж үзэх юм бол одоо 3 дугаар шатлал хүртэл одоо шинжилгээнүүд одоо хамруулах, оншиг нь тодруулах ийм одоо юутай. Энэ бол энэ одоо хийгдэж байгаа энэ онш тодруулах энэ шинжилгээнүүд бол одоо үн төлбөргүй хийгдэх юма гэдгийг бас ард түмэнд бас хэлмээр байна тийм ээ. За, ер нь бас нэвтрүүлгийн цаг маань ер нь бол дуусч байна. Тэгээд эрүүл мэндийн цаг маань дуусч байна. Тэгээд ямар ч сан сүлийн оролцогч авья. Байна уу? За сайн байна уу. Зүрхний ишемитэй хүн. Тэр даралтын хавныг дандаа тосмол ууснаар ямар гаш нөлөө илэрчлэх вэ? Одоо жишээлбэл кальциум антагонист дироцин дандаа удаг. Аха. Тэгэд энэний дараа нь илэрх гаш нөлөө нь юу гэж болох вэ? Аха. Тэгээ бас астрений хит завсарлаж яаж яаж уух хэвтэй тий. Аа за зуршин хэлэх юм ээлж гэнэ үү? Тий. Аха. За за баярлаа. За энэ эмний аспириний хувьд бол би эхлээд хэлчихье тийм ээ. Аспириний хувьд бол одоо зүрх шингэлэх эмний хувьд бол бас сүлийн үед баримтлж байгаа бас юу өдөр тэмж байна. А энэ сая төрөний одоо их хэлсэн шттэ.
төсөл юу хэрэгжиж байгаа гэдэгтэй. Энэ бол энэ төсөл төр чинь бол хамгийн гол нь нөгөө нэг нь насан турш хүмүүсийн артерийн гипертензийг эмнэлт центр удирдамж гэж байгаа байхгүй юу? Юу нэг юмруу нэг юм чинь стандартаар л явагддаг шүү дээ. Тэнтернээс ш одоо чи нэг эмэрэнчлэн би одоо нэг тустай гэсэн тийм бол байхгүй. Тэ. Ерөөсөө л одоо мэрэгжлийн тэр стандарт нь ямар одоо эмээ гэж заасан. Жишээлбэл тэр даралт болох юм чинь одоо олон янзаас нь даралтыг болгож байгаа шүү. Цуцны нөрөсгөөд болгож байгаа. Зүрхний цогцолтыг бууруулад буулгаж байгаа ч гэдэг юм уу. А тэр зүрхний цусны судсанд ирж байгаа тэр нөгөө сэрлийг нь одоо зайлуулад блоклуулад буулгаж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл одоо энэ төмтөрлийн системээс ирж байгаа тэр сэрлийг зайлуулах тэ хаах гэдэг юм уу. Ийм одоо зүйлэр янз бүрийн чиглэлээр буулгаж байгаа байхгүй юм чинь. Тэгэхээр тэрнээсээ хамаараад тэр олон бүлэг юм байгаа л да даралтны юм тий. За тэгэхээр зэрэг юм лээ. Сний төрөл дэмний талаар асуусан гэдэг юм ээ. Уугаад ах юм бол хор нөлөө бэ гэж хэлжсэн. Манай одоо энэ зүрх сусны өвчний даралт болох юм уу бол нэг тийм онцгийн одоо нэг гач нөлөө гэж байж болно. Ер нь одоо дараа таарахгүй тийм байж болно. А тэрнээс ш одоо нөгөө нэг хортой нөлөө сүулдэ тэгнэ гэсэн юм болвол одоогор тийм юм болвол арахын одоо тийм нотлогдож байсан тийм болвол байхгүй байгаа. Гэхдээ өвчин өвчнөд нь бас тааруулна. Тухайн даралт гэдэг өвчин өөр ямар өвчнөнтэй хавсарч хавсарч төрөө хүнд явж байгаа гэдэгтэй бас юмуд нь арай өөр өөр байх жишээ нэ. Дараа чинь нэг хортой нөлөөт нь зяад энэ дэгжэн л та. Эмээ гэсэн. Ийм хоёр эмний талаар зөвлөгөө өгөөч гэдэгсэн хамгийн гол нь аспирины талаар тийм ээ. Аспирины талаар одоо цус шингэл хэмнэн дээр бол бас бид нар одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг өдөрдөмжөл барина. А даралт одоо маш өндөр уулцсан 180 200 үед бол бас аспириныг уухыг бол зөвлөхгүй байгаа. Тэгээ ягаад гэхээр зэрэг цус харах эрсдлийг бас нэмэгдүүлдэг гэсэн ийм үүднээс бол бүр их өндөр даралтын үед аспириныг уухыг зөвлөхгүй байгаа. За дан одоо аспиринаар зогсохгүй шүү дээ клобитигэр бол за тэгээд бас бүхэл төрлийн одоо юмнууд байгаа. Аа ер нь бол аспириныг ямар үед нь хэрэглэх юм бэ гэхээр зэрэг артерийн даралтыг ер нь 140-150 хооронд дээтлэнэ. Тэр одоо ихсэн үед л одоо хэрэглэхийг бол зөвлөж байгаа. Энэ нь юутай холбоотой гэхээр бас тэр өндөр даралт харах эрсдэлтэй бас холбоотой байгаа. Тэгэхээр нэг хэрэглэхээр бол бас нэлээд урт хугацаагаар хэрэглэнэ. 1 сар, 2 сар хэрэглэн тэгээ дундаа завсарлаад хэрэглэж болно. Гэхдээ шинжилгээгээ харна. Тийм цусны бүлэгнэлт ямар байгаа, коагулаграм нь ямар байгаа, тийм ээ? Протерминий индекс ямар байгаа, АИНР гэж ярьдаг тийм. Тэр үйл ажиллагаа ямар байгаа гэдгийгээ бид нар бас харж яаж эмэгтэй тунд дозыг тохирлоо. За тэгээ 15 25 15 гэсэн мессеж дугаанд бас мессеж ирүүлсэн байна л да. Аман дотор баян юм гараад байна. Яах вэ гэдгсэн байна. Энэ нь одоо холбоотой байх юм болов уу? Аа за энэ ч одоо даралттай нэг холбогдох нь бол гайгүй. Гэхдээ энэ бас хэцүү өвчин шүү дээ. Ер нь бол тийм. Ам дотор тэр амны одоо салт гэдэг чинь их мэдрэмтгий тий. Ялангуяа одоо настай хүмүүст их тохиолддог. Тий настай хүмүүстэд их тохиолддог. Бактери вирусын гаралтай. А тэгээд нөх хүний дархлаа сулрахаар зэрэг юм гардаг. Тэгээд тэр юм гарсан юмнууд нь болохоор зэрэг амархан нөгөө идэлээд хонхогоод ингээд яр шарах үсгээд аа тэгээ бас нөгөө нэг сүлийн үед чинь ингээд юу янз бүрийн зүйлээ бас гимтээхтэй настай усуудын дархлаа сулрцсан тэгээл хиймэлшүүд энэ төрөө гимтээгч байдаг юм уу ерөөсөө салтын бүрэн бүтэн байдал нь алдагдсан үед өрөвсөж тий улайж одоо өрсөлдөж бүх шинж тэмдгүүд идэлгч байдаг юм уу өнгөр тогтохч байдаг юм уу тийм одоо зүйлүүд их байх болсон. Тийм учраас энийг бас ялгаа байхгүй тэр нөгөө уусмалууд байгаа шүү дээ. Одоо ариутгах уусмал, содын уусмал байж болно, тамидины уусмал байж болно. 0.7%-ний тэргүр одоо амаа зайлах тэр одоо хэрглэж байгаа тэр хиймэлшүүд эднэр нь ухаж дараад холхсдолт бас болсон бол түүнийгээ бас ариутгалын уусмал тодорхой хугацаагаар хийж тавьчих байдаг юм уу? Иймэрхүү одоо энгийн аргуудыг бас хэрэглээд тэгээ одоо энийг ямар эмч сандах вэ гэхээр зэрэг бас стоматолог гэдэг шүү дээ. Ам судлал тийм шүүд. Тэр одоо хэрэгжлийн эмчд бас сандаж шүднээс болсон юм уу? Гимтлээс болсон юм уу? Дахлаас улаас болсон юм уу? Шалтгааныг тодорхойлох хэрэгтэй.
За тий хамгийн энгийн арга гэхэд сая уусамлуудаар амаа бас зайлах байна тий. Тэгээ бас хэрэгтэй болох юм болов шаардлагатай гэсэн тохиолдолд бол мэрэгчлийн эмчтэд нь хандаа тий. Хамгийн түрүүнд эмчтэд хандах шийдэж оншлохоо гомдож яваад мэдээд дараа нь эмчилгээгээ хийлгэрэй гэж бас үзэгчтэй хэлмээр байна тий. Тэгээ өнөөдрийн бит хоёрын бас эрүүл мэндийн цаг маань энэ төрөд өндөрлөж байна. Тэгээ танд бас маш их баярлалаа. Тэгээ үзэгчтэй хандаж хэлэхэд Улаанбаатар төмөр замын төв эмнэлгийн зүрх судасны тэргүүлэх зэргийн эмч клиникийн профессор Ламин Инхтвэгч маань өнөөдөр тэ бидэнтэй цуг хамт байлаа. Ингээд үзэгч та бүхэндээ бидэнтэй цуг хамт байсанд баярлалаа. Та бүхэн минь сайхан надаарэ.